Өнөөдрийн онцлог таатаг та бүхэндээ хүргэе. Тэгэхээр хүн төрлөختөн өөрсдийнхөө тарьж ургуулсан нийт ургацаахаа ердөө 55% өөрсдөө бол иддэг юм байна. А үлдсэн 45%-аа 36%-ийг нь малын тэжээл болгож ашигладаг гэдгийг та бүхэн одоо энэ график дээрээс бол харж байгаа хаа. Гэтэл малын тэжээл зарцуулсан үр тарианаасаа 3 дахин бага калорийг малын махнаас олж иддэг. Ийм ч учраас олон улсын байгууллага ялангуяа НУБ бол нэгдсэн үндэсний байгууллагаас бол хүн төрөлхтнийг махаа идэхэ болоод оронд нь үр тариагаар холлох юм бол бид нар одоо байгаагаасаа 4 тэрбум хүнийг илүү одоо дахиад 4 тэрбум хүнийг холлох боломжтой гэж үзэж байгаа юм байна. Тэгэхээр дэлхийн хүн ам бол одоо нэгэнд 7.9 тэрбум хүрсэн. Удахгүй 2100 онд энэ тоо бол 11 тэрбум болж өснө. Тэгэхээр энэ нь бид нар газар тариаланда ямар нэгэн өөрчлөлт шинжилт хийлгүйгээр одоогийнхоо ургуулж байгаа хүнсээрээ дэлхийн бүх хүн амыг одоо чөлөөтэй хооллож чаднаа гэдгийг бол одоо илэрхийлж байгаа. Тэгэхээр тэгвэл энэ тоо баримт одоо Монголын хувьд яг юу гэсэн үг юм бэ гэдэг талаар одоо хэлүүлээ ярилцъя. Тэгэхээр энэ бүхэн Монголын хувьд бол арай өөр дур зурагтай. Монголд бол малаа байгалийн жамаар буюу одоо бэлчээрээр голлон малдаг учраас тарьсан тариагаа малын тэжээл болгож ашиглах нь бол харьцангуй бага. Тэгээд өнөөдөр монголчуудын нийт үр тарай, буудайгны одоо хэрглэж байгаа импортлсон болон дотооддоо тарьснуудыг бүгднийг нийлүүлээд тэжээлтэнд харьцуулаад үзэхэд тэжээл нь дөнгөж 2% нь бол тэнцдэг. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол малын тэжээл болгож ашиглаж байгаа энэ төр хэмжээ нь бол маш бага. Ийм нөхцөлт махнаас татгалцах юм бол бид нэр эсэргээрээ өлсөвлөнд нэрвэгдэх одоо эрсдэлтэй байгаа юм аа. Гэтэл өнөөдөр малын тоо толгой одоо өсөж байгаа. Тэгээ тэгэх тус нь бол цөлжилт бол Монголд маш их явагдаж байгаа. Монголын нийт газар нутгийн өнөөдөр 76.9% нь цөлжөөд байгаа. Тэгвэл одоо монголчууд бид хүнсэндээ одоо ямар их газар ашигладгийг дараагийн графикаас та бүхэнд харуулъя. Тэгэхээр та бүгдээ харж байгаачлан Монгол улс бол хамгийн нэгдүгээрт бол харагдаж байна. Тэгэхээр одоо Монгол улс хэрвээ улс орон бүхэн Монгол улс шиг нүүдлийн мал аж ахуй хэрэглээд одоо явуулаад ингээд амжирах юм бол хэр их хэмжээний газар нутаг дэлхийд дахин хэрэгтэй болох юм бэ гэдгийг хол харуулж байна. Тэгэхээр Монголын хувьд бол одоо 140% гэж гарч ирж байна. Тэр нь юу гэсэн юм бэ гэхээр одоогийн Монгол улс шиг хэрвээ улс орон болго амжирах юм бол бид нарт дэлхийд 40% илүү их том байж ийж нүүдлийн мал аж ахуйг дэмжих явуулах боломжтой болно гэдгийг энэ график бол харж байгаа. Гэхдээ бид нарын одоо дэлхийн дунд ч нь бол 50%-тай, бүр Япон, Хятад улсууд бол түүнээс бага хэмжээний газар нутгийг бол ашигладаг гэдэг нь бол үнээс харагдаж байгаа юм аа. За тэгэхээр Монголын нүүдэлч мал аж ахуй ямар их хэмжээгээр цөлжилтийг эксгэж байгааг та бүхэн сая харлаа. Мөн ямар их хэмжээний газар нутгийг одоо хэрэглэж байж бид нар энэ нүүдэлч аж ахуйг авч явж байгааг та бүхэн сая харлаа. Энэ нь магадгүй нүүдэлч аж ахуй маань хэр хэмжээнээс хэтрээд бид нар дахин одоо энэ салбарыг дахин харж дахин дүгнэлт хийх хэрэгтэй гэдгийг харуулж байгаа юм.